За сайн байцгаана. Өнөөдөр 6 сарын 10 маргааш ондоогийн BMX Extreme Freestyle Day. За тэрнээс өмнө бидэд рэмплуудаа ингээд бэлтгэсэн байна. Тэгээ тэрнээс өмнө бидэд нэг муухай челленж хийх гэж байна. Тэгээ одоо яг манай муухай челленжд орох гэж байгаа нөхдүүд ингээд сууж байна. Тэгээ харах болохоор жоохон муу гарч байгаа хэрэг тий. За яадаг муухай челленж вэ гэхээр одоо энэ цаасан дээр бүгдээрээ ямар трикийг ямар хуу хувцтай хийх вэ гэдгээ бичээд ингээд цүнхэн дотор хийгээд суглана. За тэгээд аттай нь гайгүй юм суглах гэлгүй. Атгүй нь тэгээд сугласнаа хийцгэнэ. За тэгээд өргөжлүүлээд үтцгээе. Эхнээсээ бичиж өгч бич. За хосоогийн бичиж байгаа юм хинт харуулахгүй шүү. За бичээд. За хосоо бичиж байна. За дараагийн бичих хүн маань амин хөвгөө биш нэ. Төвшөө. За нэг нилээ нуугдчих байгаа бичиж байна да. Юу бичих гэж байгаа юм бол тоо. Чаас харах гэж оролцсон юм. Үгүй. Нилээ удаан бичих гэж оролцож байгаа энэ юу бичих гэж байгаа юм бол. За дараагийн бичих хүн. За. Бичих энэ. Энэ ара ой бичсэнгээ хэн ч харуулахгүй шүү. Энэ ара энэ их болохоос галын да. За дараагийн авка. Нэг юм нь хоёр орчин. Хамаг штэ. Тэр чинь хүн хоёр өөр хүн хийн штэ. За авка бичиж байна. Би өөрөө бичиж байна. Энэ их муухай юм. За битсэнгээ ингээд бүгдээрээ нугалцгаачлаа. Зя юу ээж авдаг уу? Цүнхэнд хийж байгаа шигсч үзэндээ. За. Бойж гараа. Ба нэг нэг чич та. За. Бүгдээр авах уу? Бүгдээр авах. Ань юм гэж юм. Бүгдээр хийх юм. Зя. Малгаан дотроо. Малгаан дотроо хийцэн бай. За. Сайн шигсч тэ. Баярлалаа. Би их хэрэг авсан. Хамгийн сул та. Үгүй яа. Яа, мотлоо. Юу би мэдлээ. Түү бат та байна. Би хавс суул тав дээр. Би та санаа авч. За. Баяра хоёрт нь авсан. Би малта авчих. За би өөр авчаа. За. За тэгээ авснасаа биелүүлээ явуулсан. Би авснаас та. За аа аа аа. Энэ томиг нь авчих. Энд яг баяра. Йоо. Тэг яг за. За. Боцно тэ. За. За би. За ихтэй ихэлж авсан гоодаас шууд. Ууши. Уншаад хэлч. Өтгөө горомж. Яа. Зүгээр л готлох юм уу? Яа харагдгаа за. За төмкөгийн хэрэг. За төмкө готлохгүй гуравжаар хийх гэж байна. За дараагийн сугасн нь би штэ. Аа штэ. За. Энэ хийх юм уу? За. Хажуу яа. Оо. Йой, йой. Төөр хав бицдэг сонголч. Хөл нүцгэн баарс. За. За за. За бай мутл. Өөр хав бицдэг. Орогчдгийг юм тий. Яа, хатаастай би талтай да. За. Педал нь харуул, педал, педал нь харуул. Дараа. Би педалтай шүү миний ха. Хатаастай. Яа. Хөлийн урууг нь бол харж байгаа бол. За, тэтгэсч. Зэ амка. Ойлгохгүй нь. 180 баар нүдэн ана. Нүдэ боож байгаа. За за. Үдээс өч. За нүдэн боолгох нэг юм өчөж. За за. Зона юу нэ? Баа. Йоо. За өөр авиг. Я одоо төвчлээ. Мого
хорын юм дуртай те би олоод өгчрээ. За. Ой ой ой. Ийм хэвд байгаа гэж. Зохтах гэж байна. Зохтах гэж байна. За. Маш хард юм бий. За дахиад 180 баар спин. Э за. Чибуна. За за ингээд буусан тооцё. За сэтгэл ямар байна? Харах байна уу? Амар харт. За дараагийнх нь. За хосоогийн сугалсан карцгай. Халка цэж нүцэн гинэ. Аа. Би Салипа гарч ирэв. Аа. Атай энд бай нөгөө. Сая фейсбүүкээр гараад хаягдал ясаар нэг тогт хөгжим цохиоцсон байсан. Тогшор хөгжим хийсэн байсан шүү дээ. Хамаагүй. Яа. Тэн зүгээр халахгүй. Яа, амжилттай. Муухай гээлээ. За хамгийн сүүлийнх нь. Хамгийн амархан трик байлээ. Би газар унсан уу? Цамцгүй готлгүй аимсгүй гинэ. Цамцгүй готлгүй аимсгүй дуугаа. Зүрхэлт уу? Аимсгүй гэж байна. Тэгээ юу юм? Юу ч бичсэн наас 180 гэж амарчих. За 180 юм биш үү? За бичсэн өнөөсөө хилчлээ. За цамцгүй готлгүй аимсгүй 180. Энэ миний хойлоо гэж. Тэгээ та нар нэрэ трикүүдээ гой бичиж гээ тээ. За тэнд готлаа тайлж байна. Ана мод төч юм. Яг. Оо ямар ос юм даа. Оо манаа. Яцага тэнэх төгөө гэж. За. Яа ямар юм бэ? Эрт юм. Аа, ёо. Зэрэг зинг манай муха челленж ингэ дууслаа. Нэг ийм хөхөр дууслаа.